Бидний гүйлгээ хийнэ штэ. Энэ дээр бол би одоо бас нэг удаагийнхаа кодыг яаж авахаа би өөрөө мэднэ. Ямар сонголтыг яаж хийх вэ гэдэг бол тухайн хувь хүнээс шалтгаалж байгаа болохоор энийгээ бол хамгаалаад явчих бол би боломжтой болчихсон гэж өөрөөрөө бол бахархаж байгаа. За, тэгээ янз бүрийн хүсэлтүүд ирж штэ. Одоо тэгэхээр одоо би үнэн хүний хүсэлт байна уу, хуурамч байна уу гэдг нь бол бас ерөнхийдөө одоо энэ сургалтанд суугаад ингээ харьцуулахад бол мэдэгддэг болоод байна. Өмнө нь бол өө яна энэ дулмаа гэж энэ дулмаатайгаа найз болчихъё. Өө энэ тийм гэж энэ гэдэг байсан бол одоо бас цензуртэй болж ирж байгаа. Тэр бол зөвхөн л утсаараа ярьдаг нэг мессеж үздэг хардаг байсан бол одоо бас арай дэвшилттэй тий. Одоо ямар ч гэсэн утсаараа хүүхдүүдээ өө энийг ингээд өг тэгээд өг гэдэг байсан бол одоо ямар ч гэсэн ийм Монголиа руугаа орчиж байна. Бид нар бол нийтдээ бол нэг 40 хэдэн цагийн хөдөлмөр явагдаж тэнд сурсан. Тэгэхээр орон сууцны төлбөр тооцоо шууд утаснаасаа шууд хийх. Мөн эмнэлэгт үзүүллээ гэхэд чинь тэндээсээ шууд захиалга авах, эмнэлгийн үйлчилгээ онцлогоо мөн хариугаа хүртэл тэндээсээ шууд цахимаас авч болох. Энэ залуучуудтайгаа хөл нийлүүлэн алхахын тулд энэ сургалтанд одоо суралцж байгаа. Цахим хөгжил энэ бол харилцаа холбооны яам болоод яамны одоо санаачилгын дагуу Дэлхийн банкны санхүүжилтээр одоо ингээд яг ахмадуудад чиглэсэн сургалт явагдаж байгаад бол явагдсанд туйл их баяртай байна.